19 сум 19 түүх одоо цуврал нэвтрүүлэг эхэлж байна. За хамгийн түрүүнд бол бид нар Цахир сумыг зориод явж байна. Зэрлэг сургууль мөн дээрээс нь иргэдийн бодол сэтгхүүг одоо энэхүү нэвтрүүлгээр гаргахыг хичээнэ. Цахир чи ерөөсөө битүү амралтай газар. Аймагт байхгүй хөл бөмбөгийн талбай байна. Асгалт сургууль хийдэг юм байна. За 2025 оны 12 сарын 17-нд одоо шинэ 320 хүүхдийн хичээлийн байрны нээлттэй хийсэн. Манайх одоо нэг ээжийн хичээлд шилжиж өглөө 8:30-аас ороод өдөр 13 цаг 50 минутанд дуусдаг. Хөлбөмбөгийн талбайд одоо аймгийн хэмжээнд ганц байгаа ийм талбай байгаа хаа гэж бодож байна. Жил спорт заалгүй байх хугацаанд өвлөлөөр дэшүүрийн спортыг хөгжүүлж яасан сургууль. Манай дэшүүрийн спортод манай сургуулийн одоо брэнд спорт гэж хэлж байна. Тэр нэг автобусаар бүх асуудлыг шийдэхгүй ч гэсэн бүх асуудлыг шийдэхийн төлөө энэ том ажлын эхлэлийг эхлүүлж байгаа гэсэн утгатай. Тэгэхээр та бүхний ажилдаас амжилт хүсье. Боломжтой бол энэхүү одоо хамжаа энд нэгдээрэй гэж хүсье. Тэгээд Манай салбараас эрүүл мэндийн бүтээгдэхүүн, эм эмнэлгийн туслах материалуудыг эмч болон эм зүйчийн заавраар илүү аюулгүй найдвартай их хүртээмжтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Мон саранхай нэгдсэн эмнэлэгт ийм сан. 100 мянган төгрөгнөөс дээш худалдаа авалтна. Store Pay зээлийн аппликейшнаар худалдаа авалт хийх бол маш боломжтой. Хүн нэгдсэн эмнэлэг дээрх Монс эмнэлэг гэсэн салбар дээр. А манай дээр бол нурууны бүс, хурууны чигнүүд, игэмний бүс, шагаан бэхэлгээ, таяг нэг байнга гэдэг. Гоё юм аа. Бараг энд хөл бөмбөгийн аймгийн аврах юм юм шиг байна. Эндээ бас энэ талбайтай юм шүү дээ. Цэвэрхэн юм бэ. За сайн байна уу? За хамтдаа үргэлж харилцан тач. Ар хангай аймгийн Захир замын дөрвийн бай ангиас сурдаг. Дотор гоё юу? Гоё. Ер нь бол гоё. Тэр нь дотор энэс хамгийн их таалагддаг нь юу вэ? Ер нь бол хүүхдүүдийн айц зам нэр хөрмөт. Тогооч нар амар элтэг санагддаг. Мөрөдлөө гоё. Бага. Би бол монгол хэлний багш болно гэж боддог. Хан хичээлд нь амжилт хүсье. Мөрөөдлөө заавал биелүүлж. За баярлалаа баярлалаа. За цахирын сургууль мургуул бол бүр ингээд удахгүй харангаа юм цахиур агалахаар хэмжээ нь болчихжээ. Эмнэлэг биш эрүүл мэндийн төв гэж явд юм шүү дээ. За сайн байна уу? Зөв өнтгөр хүмүүс байгууллагаас цахир сумыг зориод ирсэн. Эрүүл мэндийн төв ер нь онцлог нь юу байд юм бэ? Яг цахир сум. Зам дагуулсан болохоор 6 сараас ахуулаад 7 сарын 8 сарын 1 хүртэл замын хөдөлгөөн жаргалтай цэцлэмж өсчдөг. Цахир сумынханд хандаж хэлэх үг байна. За сахир сумынхандаа бүгдээрэнд нь эрүүл мэндийн хэл хүсье. За сайн байна уу? За сайн байна. Сайхан цэцэж байна уу та? Сургуулийн дээрээс энийг харахгүй. Пөө чи ямар амар ажилтай байлгүй. Яг ямар хэрэгцээнд ингэж цуглаад бэ? Үйл зөнгө төлөөд угсаа намбар ингээд би ингээд нийлэхдээ очиж. Сумынхаа төвөөс. Яг цомоохон төвөөс идэг. Угсаа аргал түүж байгаа байхгүй угсаа над шиг юм түүж байгаа юм. Жишээ нь яг ийм хэмжээний одоо хэр удаан төлөх үү та? Одоо нэлээд удаан төлнө. Тэгээд Бас бахархаад орж илээ. Оруулсанд бас баярлалаа. Амжилт хүсье. За. баярлалаа. Дэлгүүрүүд нь юм байна. Хуульчлээ. Соёлын төв. Хүүхдийн байна. Тэрхийн голынхон цог золбоот найрсаг зочломтгой ажилласан хичээнгүй сайхан ээжүүд бүсгүүчүүдтэй зориулгаа гэж швэ. Тэрхийн голын хүүхэн гэж байна. За өнөөдөр Цахир суманд ирээд Цахир гарден дотор ороод ирсэн байна. Сургууль нь шин сургууль орсон байна. Улаанбаатараар бол одоо нөгөө соёлын амралтын хүрээлэн гэдэг шиг 100 жилийн хойд тогтчулж хийгдсэн бүтээн байгуулалтын дээр зогсож байна. За дэлгүүрүүд нь бол үнэхээр супер ерөөсө байхгүй юм байдгүй л бараануудтай юм байна. За тэгээд цэцэрлэг рүү явцгаа. Цахир суман дээр бас нэг хүнийг тоочглоод гэрт нь хонох одоо ажил үлдлээ. Тэр нөгөө Монгол ахуйг харуулж байгаа. Ааха. Сургалтын чиглэл болгон дээр хэрэглэгдэхүүн орчин нь бол нэлээд сайн бүрдүүлж өгдөг. Тэгжээч хүүхдийн хөгжил төлөвшөл өнөөдөр явагдана. За сая манайх ингээд хоггүй ирээдүй гэдэг одоо төсөлт үйл ажиллагаа хэрэгжүүлсэн. Хог болгож хараад байгаа зүйлүүдээ дахин боловсруулад Шүд юм байна гэж бодсон чинь энэ юу хунцар сав юм байна. Тэгээд энэ шүдээ одоо яаж угаах юм? За ямар хөдөлгөөнөөр дээдлийн, доотлын яаж угаах юм, хилээ яаж цэвэрлэх юм? Малчтын хөдөлмөр мал аж ахуйг харуулсан. Төсөлт үйл ажиллагаа үхрийн хашаа юм аа. Энэ унгаа уян. За хурганы ингээ тижэл өвс нэмэндэг нэмнээнүүд хийдэг хурганы ут тоглодог. Эндээс морио уян. Энэгээр чинь одоо үстэй дээлээ хүртэл одоо ноосоо хүртэл ингээ савдаг тий. Наасаа ингээл нөгөө гоё Ноосоо доо савдаг дуулаад байсан. тойрол тий. Аргамжаа байхгүй юу? Энэ аа ингээ тэгээ наадах чи энийг ингээ зөөлрүүлж ингэж эрт дээр үеэсээ манай монголчууд ингээ илддэг байсан. Аа энэ одоо хүр тэргнүүд энэ ч одоо ингээ бүх юмтайгаа чараа хөллөөл явна гэсэн үг. Сарн тамаагүй байна. Энэ автерк ашиглаа хийсэн байгаа энэ. Гудас модсууд бол энэ гудсыг харахгүй эсхийгээр бас ингээд яг хийсэн. Адсаг гэдэг ч тоо. Баад хөгшчүүл суугаад юм аа яадаг. Наа чи буусны жигнүр. Хогийн шүр энэ хаалзан малзан яг тохирж байгаа үстэй ингээд. Аа. Түлээний сав, түлээний хайрцаг, аргалын хайрцаг. Ингээд ерөөсөө хүүхдүүдийн хөгжил акцийг гаргасан. Хүүхэд яаж өсөж дэвжсэн. Энэ аюултай огийнхон сав энэ байна гэдэг. Одоо энэ хог наад бол чи ингэсэн байгаа шүү дээ. Энэ номнууд нь гаргацсан байгаа. Эднэр энэ номнууд ч одоо энэ дэр чин заагаад өгсөн. Хогийн цэг дээр байдаг шатаах цуг байхгүй багштайгаа хамтарч хийсэн. Энэ болохоор ингээд нөгөө пресслэгч машин. Ундааны савнуудыг эндүү хийгээд нягтаршуулж нөгөө нэг сайн Энийг одоо хин ингэж хийгээд идэв. Энийг одоо манай хүүхдүүд багш нартайгаа хог дээр очичоод тэгээд нөгөө ирээл хийхгүй юу тий. Аа тэгээ хогоо ичнэ. Өөрсдөө нь хийсэн юмнууд Энэ сарна аа. номын төв. Тэр нь болох байгаль орчин гэдэг нэг төв байгуулсан байгаа. Тэгээд энэ амьттай үзэл Хамт олон маань маш гоё юм. Наа цэцэрлэг. Сайхан. Тийм учраас энэ цэцэрлэгийг сонгосон. Би биеийг амар хөөрхөн ингэж их өглөх занд нь дуртай байна. Ингээ бас би биеийг амар хайрлаж халамжилдаг. Тийм занд нь амар дуртай. Монгой нагалаа бас. За цахир суманд айл олж чадсангүй. Гэтэ яг дараагийн суманд айл ханж гоё сумынхан тухай ярилцах ба. Хүмүүс нь сайхан ааштай юм байна. Тэгээ хоолой чимтэн да. Аа за ажилтай юм аа. Захир сумд нэг өдрийг өнгөрөөлөө. Сургуулийн захирал маань бизнес эрхлэгч байсныг бас мэдсэнгүү дэмжин ажиллагч байгууллагынхаа гарын бэлгийг өгөхөөр бэлдсэн байна. Тэгээд ахыг дуудацгаая. Аа өвдий гээд ресторан байгаа. Тэгээд аймгийн төв дээр байгаа. Та аймгийн төвөөр орохдоо нэг сайхан гэр бүлтэйгээ ч юм уу чараа. Шилтэ арангаа гээд цэцгийн дэлгүүр яг арангаар үйлдвэрлэсэн. Бааны давс байна. За ийм тус байна. За савн байна, лаа байна. Танд илгээсэн байгаа баа. За баярлалаа. Цахир Та бүхний сумынхандаа ажилд амжилт хүсье. Цахир сумынхандаа бас амжилт хүсье. Тэгээд За. сумын төвөр ороод ирэхэд л бүх юм бүтээн байгуулалтууд 100 жилийн гарден, сургууль тий. Цэцэрлэг цэцэрлэг гэдэг хүний ер нь амьдрах хэвээр байж Орчин бүрдэж орчин бүрдсэн байна гэж харж байна. бүрдэж байгаа. Захир сумынхан маань манай энэхүү одоо хүүхдийн төлөө явж байгаа төсөл уухаалan дэмжиж оролцсон охоо. За оролцсон оролцсноо уухаалan дэмжиж оролцсон. За ингээд дараагийн сум дээр уулзцгаая. За хоёр багш түн ирж мөргөөрэй. Хоёр багшийн зам дээр ингээд нэг хайхан жижигхэн юм гэр бааз байдгийн бас танаа хамт олон бас эрүүл ингээд ирж явчлаарай. Тухтай сайхан хүлээж авах болно. Аа ингээ манай төсөл чи бас айгүй азтай эхэлж байна л да. Хоёр одоо багшийн нутгаас Тий бас Эхэлж тий авчигтай нутгаас эхэлж байна тий. бүтэх байхаа гэж л бид дүүр ихтгэлтэй л урагшилж байгаа. Ивент тэтгэгч байгууллагуудаа мөн баярлалаа. Хүрэмбрэ, Тансаг Тред, Мон Сарангай, Монлайн, Fairfield гэсэн байгууллагууд байгаа. Тэгээд мөн манай Өөдий ресторан, манай Шидтэй харангаа дэлгүүрүүдэд бас дахин дахин баярлалаа илэрхийлье. За зураглалыг ховор харна шүү.